Сүүлийн үед Facebook-ээр бас эвгүй эвгүй юм явж чинь те. Та нар тэр сүүлд нэг live үзсэн үү? Би бүр үзээ, бүр гайхсан, энэ одоо юу вэ гэд, мах тавьсан юм бол ууж гэж харах шиг нэг нэг ингэсэн гэдэг хөл харсан, та нар ингэсэн. Тэгээ би бүр уцаа ирүүлж, чи одоо ямар чи одоо хүний хөл биш баймар гэсэн. Яг яал чи хүний хөл байна. Өө, чи хүн байна гэд. Тэгээ тэр эмэгтэй бас жоохон тактикгүй те. Эмэгтэй хүн ч бас гоо сайхан тавьчих болно өстэй, ингэдэг ч юм уу, яадаг чи те. Би ингэмээрг байгаа байхгүй те. Ядаж нэг ингэж ингэдэг ч юм уу те. Эмэгтэй хүн ч бас гоё ингэж ингэж болно өстэй те. Би бүр хараа гайхсан, хүүе чигээ те. Тэгээ ямар муухай юм бэ те, бүр ингэ үзүүлээд байдаг настай бичлэг хийсэн. За, wax хэлглээ гэж баг зүүмлж бөмлөд байгаа юм шүү те, татаж бутаа. Баг удаан харж ирсэн чи одоо халиу ноёо та. Аа те. Нац тоглосон те. Шууд амар харстаа таньж энэ. Тэр чи одоо халиунаа юу хийж байгаа юм бэ? Чи wax хийлгэж байгаа юм уу те? Залгаж энэ. Тэр тэр бас манай нэг баадаг ах бас эвгүй те. Тэр бас сурцаах үлээ те. Шууд хаалга түлхэж орчихсон. Шууд суустаа бааж байгаа. Гэтэ тэр уцаар яг хинтээ яриад байгаа юм те. Өө, тэр найз нь тийм дэлгэрхийн 83-т бага сууж байна. Тэгсэн юм уу хайш. Би бодоод байгаа байхгүй. Цуврал баагуурчин ах юм шиг байна бүр тийм. Цувралаар байрнуудад бааж явдаг те. Бодож байгаа бах те. Замараас 84 рүү ор шаанда. Тэр ядж байгаа тэр орцсон нойлын цаас тавьчихгүй маа те. Тавьсан бол ах арчин шүү дээ. Өө, нойлын цаас тавьсан юм ашгүй дээ. Оо. Тэгэхгүй зүгээр яг нөгөө сүүн заримгны нөгөө ингэж өгдөг хүн байдаг, яг тэр шиг те, зүгээр болсон бас. Бүр амар мэрэгжлийн те, үн жимби баадаг нас те сууж. Тэгээ би ойлгож байгаа хөө, за бас баяр наадмын өдөр те, бас наадам маадам болж байгаа бас те, бас ойлгож гинт гидсэн өвдсөн байж болно бас. Тэгээд нэг те түүхийг харах гэдэг юу гэлдээсгийг харсан чи яалчгүй баярых биш байсан л та те. Яг сүүн зарим шиг бор өнгөтэй байсан л та. Тэгээ мань хүн тэгдэг байсан бахлаа, зүгээр гэр мөртөө ингээ байж ангуудаа гидсэн өвдөг. Я, за, хайраа гарч баашаа дэрээ. Шуу орцондоо гарч бааж итэр те. Нэг юм чинь удаа гэдэг хаа дадал болдог байхгүй. Намайг яагаад чи бага байхад 0 оронгууд нэг зузаан ном тавьсан байдаг гэсэн байхгүй. Нойлын цаас байхгүй, номоор л арчдаг байсан юм шиг байна тэр үед. Тэгээд одоо юу гэдэг те, баах болгондоо ном уншдаг байсан байхгүй. Одоо тэгээ ном уншингууд амар шууд пас үрдэг. Яа. Номын санд оронгууд шууд 0 нь хаана вэ? 0-ыг асууж энэ те.